Сонгодоо эмнэлэг. Сонгодоо эмнэлэг ард иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө амжилттай ажилласан 10 жилийнхээ ойн баярын хүрээнд бөөрийн чулууг мэс ажилбаргүйгээр зайнаас бутлах орчин үеийн эмчилгээг шинээр нэвтрүүллээ. Сонгодоо эмнэлэг ард иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох үүднээс бөөрийн чулуу, түүний орчин үеийн эмчилгээ, мөн энэ өвчнөөс хэрхэн урьдчилан сэргийлэх талаар мэргэжлийн эмч нар зөвлөгөө өгч, бөөрийн чулуу хүний биед хэрхэн үүсдэг талаар химийн туршилт хийж, мөн бөөрийн чулуутай хүмүүст хариулсан мэргэжлийн хоол зүйч эмчийн зөвлөгөө сургалтыг амжилттай зохион байгуулад байна. Эх орны үнэт эрдэнэ, эрүүл Монгол хүний төлөө хамтдаа зүтгэж байгаа нийт эмч, ажилчид та бүхэндээ баярлалаа. Сонгодоо эмнэлэг.